Яа. Тэр эрэлхий эзмээр оролдуулахыг дэмжиж хэлж байгаа юм биш. Тэр Монгол наадамдаа Монгол морь нь оролдох ёстой баг. А гэхдээ Монгол адуу, Монгол малынхаас генетик үйлдвэр ухсаг сайжруулах энэ бас төрийн бодлого хэрэгжүүлэх ёстой шүү дээ. Сая одоо Батэд нэг шинэ хэлж байгаа зөвлөл дөө. Бид нар мал амьт нэрвэлний тухай хууль баталсан, малын генетик нөөцийн тухай хууль баталсан. Малынхаа үйлдвэр ухсаг яаж сайжруулах уу гэж бид нар ярьдаг шүү дээ. Байнга л одоо үхрээ яаж сайжруулах уу гэвэл одоо маш том асуудал болж байгаа. Хонио яаж сайжруулах асуудал болж байна. Ямаагаа яаж сайжруулах асуудал болж байна. Үүнтэй адилхан бас адуугаа сайжруулж байгаа болтгүй юм бэ. Тэгээ эрлисмөр оролдоно гэдэг одоо болио. Тэгээ угаас орохгүй юм шиг орохгүй байгаа үст. А тэгвэл малынхаа үйлдвэр ухсаг сайжруулад энэ малчин бас нэг жоохон таваарлаг үржил шим ашиг шим нь одоо нэмэгддэг ийм байж байвал бол хэрэгтэй биз дээ. Малчтын орлого нэмэгдэж байвал хэрэгтэй биз дээ. Энэ үүднээсээ бид нар бас хамаагүй одоо юу гэдэг нь туулширн туулшныг хэд туулшж болохгүй хаа. Тийм болохоор энэ одоо оруулж байгаа сандыг дэмжихгүй байна аа.